Нүдэнд бид тэр зоочилсон, зүрхэндээ хий зоожилсон. Зөвхөн тэр хүнийг сонгож бусдыг нь би гоочилсон. Заав гарвал түүнийг гэлгээд боломж харвал хамт та байж. Зангирсан хоолойгоо засъя, тэр үед үнэхээр амт та байж. Хамтдаа бүгдийг туулна гэ таны жил шиг хандахдаа. Харамгаа ухаад өөрийгөө даах мөхтөгөө мэдээд бантахдаа. Дараа түүнийг жаргаана гэд амьдрал шүд зун шамдахдаа. Дараа гэдгийг хүлээж чадаагүй түүний сэтгэл гандахдаа. Доромжлыг нь тэвчиж чадаагүй түүн рүү зайлгэж ойрлохдоо. Дөнгөрсөн согтуур толгоогоо дотроо боль гэж хориглохдоо. Ухаан ороо түүнийг гэлгээ сэтгэл минь орилохдоо. Уучлал гуйхаар байгаа мөнгөндөө зүрх асаагаа зорилохдоо. Хайртай бол буцаад ирнэ, санасан бол цуцаад ирнэ гэж өөрийгөө тайтгаруулаа түүнийг хүлээн уцаад ирлэн. Би зөвхөн чамтай гэрлэн, гэр бүл хамаагүй ширлэн. Намайг итгэгтэл авсан одоо хуурамч гэж нэрлэн. Санадаг боддог өдрүүд над зөндөө байна. Хардаг харамлдаг байсан дуушлаарай бүсгүй байна. Чамайг хийдэг байсныг мартаарай бүсгүй байна. Хамгийн сүүлийн удаа үнсье. Ингээд хоёул бүгдийг төгсгөе. Ойр минь хүрсэнгүү сэрж байна өглөөгөр. Гэр минь замбраагүй хамаг юм хөглөрөөл. Нэг хүнийг санасан байна хаяад явсан хүнийг. Үүдэнд нь хүлээснээ мартаагүй хүйтэн шөнийг. Бүх бурууг өөртөө тоохож өөрөөсөө алдааг хайж. Бүр сүүлд нь ойлгосон тэр надаас залхаж байж. Гэр лүү би алхаж байна хамт байхаас залхаж байна гэж хэлсэн үг бүрийг чинь сонсонд ганцхан балгаж байна. Надаас өрхөн мойрлож байна, надаас өөр нь орлож байна. Үүнийг хараа цээжин дотор нэг хүчин зүйл ойрлож байна. Гадаа хур тондос орж байна, гуниг урсган би норж байна. Намайг орлох эр хүн түүний аз жаргалыг багаар сорж байна. Намайг тэр хаяа санадаг болов уу хэмээн мэдэрч байна. Гэхдээ түүний намайг хараа зөвхөн нээрээ хэтэрч байна. Хайраар чимэн дутагдаа юу, хачин писта татагдаа юу. Би гэдэггүй мартагдаа юу, биелэгдэшгүй салбартаа юу. Санадаг боддог өдрүүд над зөндөө байна. Хардаг харамлдаг байсан дуушлаарай бүсгүй байна. Чамайг хийдэг байсныг мартаарай бүсгүй байна. Хамгийн сүүлийн удаа үнсье. Ингээд хоёул бүгдийг төгсгөе. Хүн бүрийн сэтгэл зүрхэнд нэг л хүн байдаг билээ. Хүн чанар нь танигдах юм бол харин хаяа зайлдаг билээ. Уучлахгүйгээ цоохон доор нь шүнжэнгөө зогсдог сүүлд нь түүнийг сонсон новшийн бай тэр түүний чинь нараас гүйлдэн. Нэг нэгээ хайрлаж амьдрах хорвоогийн жаргал босуу. Нэгнийхээ охиныг булаа чинь тэгээд найзын тусуу. Өөрт байгаа хайрыг хайрл нэг л өдөр нисчих үедээ. Өвөртөө хадгалахгүй бол салхилахад л хэсчих үедээ.